нэг л тарилгыг тарьдаг манай улс. Тэр нь болохоор ерөөсөө буудад зөвхөлж байгаа. Тэгэхээр буудаага одоо өрнөштэй хослуулж хэргэлдэг. А өөр сэлгээний тарил байхгүй. Тэгэхээр энэ одоо нэг тарилгыг зөвхөн өрнөштэй хослуулж хэргэлээд байна гэдэг нь хөрсний үржил шимийг ерөнхийдөө шахан дайшлаад байгаа. За өшөөдөр нь одоо тэгээд хавар намартай хуур ашдаг. За тэр үед нь одоо яг эд тарилтэйгддэг мөн одоо хураалт явагддаг хөрс хөдөлдөг. Гэхмэчлэнгийн ийм одоо олон хүчин зүйлээс л одоо хамаарч ийн хөрсний үржил шим бол дөрөвтөд байгаа хэрэгэлдэ. За цаашдаа одоо хөрс хамгаалах бүхэл арга хэмжээг л хэрэгжүүлэх хэрэгтэй. Ингийн тулд одоо адаглал аж ахуйн нэгжүүд бол юу хэрэглэх хэрэгтэй? Зурвсан тарилтыг хийх хэрэгтэй. Зурвсан тарилна гэдэг бол одоо салхины хүчийг бууруулах ачаал бүгдэлтэй салхины илгээдэл өртгийг. За дараа нь одоо аль болох талбайд бордоо хэрэглэх хэрэгтэй. За бордоо хэрэглэх асуудлыг ерөөсөө төр засгаас бас бодлогоор дэмжих хэрэгтэй. Гаднаас одоо импортоор оруулж ирэх ямар боломж байна? Дээрээс нь одоо өөрсөндөө яаж одоо үйлдвэрлэж болох нь ямар хэмжээнд хийх юм? Зөвхөн эрдэс бордоо биш одоо органик бордоо энэ төрлийг хийж болно шүү дээ.